Сайхан надж байна уу? Сайхан, сайхан надж байна. Наадам сайхан болж байна уу? Чоо хураад байна. Гайгүй одоо бас. Чи хайсан уу? Өөдөө үчи гайв. Өчигдөр жоох юу яаж байгаа юм бэ? Тэ юу яаж? Айхтар нартай мартайг бол гайгүй шүү дээ. Харин тийм. Энэ нартай бол бас мор мал яаж тийм. Ядарч соёлоо юм дээ. Аа? Соёлоо. Соёлоо манайхаас нэг хамгийн дээд нь 6 байх шүү дээ. Тий. Аа тэ сэлэнгээс сэлэнгийн үний үрээд төрүүлнэ. Тийм байна. Тий. Цахныхаа урдтай байна уу? Цахныхаа урдтай байна аа. Цахнаас. Ороос сайд хаваад. За сайхан надчин. Сайхан надчин. Хөөж байгаа нэг гараараа сэрэгтүүлэгч нь ямар ч тийм одоо гом яах юм хойно урдэгчтэй их юм алга тийм юм шиг бол нөө ярамгийн хавд центр байдгийн төлөв бол хэцүү гэдэг гэсэн шүү дээ. Бацгаас хэд асуудаг. Бацгаас нэг актер болох хэрэгтэй юм шиг. Гэр бүлтэй хэмжээ хэмжээгээр ирдэг шиг гэдэг. Асуудаг шүү дээ. За ингээд уламжлал ёсоор баяр наадмын үеэр Монгол улсын ерөнхийлөгч юм. Азрын дөрүү дээр ирдэг. Тэгээд ингэ та бүхэн дээр ирж байна. Тэгээд бүгд баяр наадмын минь дүргийа. Сайхан наад цааш гом байна. Цагаан гар сайхан байна. Халуун гэж үү тийм. Өчигдөр орой нэг жоон бороо айсан баг. Тэгээд сайхан газар дэвтэй гээд. Цагаан гар бүгд наа нөө. Орны үү. Орны үү. Этностай хин дүү. Орны өхнө. Орны өхд та төшиг. Агуу та төшиг. Төшиг саяасан. Таагуун ялчихсан. Орны өхд. Орны өхд. Орны өхд. Саяан дээр азар гон суух гэсэн чинь даагуун ахга явцсан юм байна. Тий. Их завгүй нөхөр баг шиг. Аа харин зан. Та бас гайгүй хөөхдөл унаулах бас. Тий. Даагуун ахга явцсан. Энэ шууд яваад байгаа юм. Өөрөө тоглоод байна. Яхан содлох юм уу? Дөрөв даваа эхэлсэн. Дөрөв даваа ер нь очихгүй байх шүү. Очихгүй байх. За, Баянт аймгийн Баянт түм. Баянт аймгийн Баянт түм суунд мал очоод 10 хэдэн жил болж байна шүү дээ. Тэрүүгээр л овгуулж явж байна. Юу? Манай хүү тэнд тариа тий. Би зөв үндсэн Төв аймгийн Сэрэглэн Сумаараа гэдэг. Энд дээр би асуугаа Төв аймгаар их мод оронтоор гэх юм. Доронтоор, доронтоор. Тий, доронтоор. Тий. Жил одоо юу хоошоогоор цээл орхон дуулаад гар анхааны үе гарсан. Тэгээд цаад энэ налахан болоод налахан урд төр юу нэг буурлын даваа. Буурлын давааны ингээр байж байгаа. Тэгээд цунгануудаа энэ 61 тэгээд 461, 461 гэсэн. Одоо тэгээд өөр их нутаг юм. Эрдэнэ уулын яар гэдэг. Тэнд үлжийтэй ам гэдэг ч нэ сум орнуудынхаа айлуудтай айл сахар. Тэгээд байж байна. Юу яа надаа? Их хурдд их хурд ч одоо ингээд 10 дахь хоног болох гэж байна. Их хурдтай яах юм. Их хурдтай одоо тэгээд халзаа цагаа тамхи юу яах юм тэгээд харж байгаа бол нэг азраг их хурдд өмнө төрүүлсэн хэрэг азраг байгаа ш нь нэ. Тэр баг хоогийн. Тэдний язрыг жоохон хадглаа л тэгээд хоёрын хоёрын бас зэрэг мордуулаад явах тий. Оргуул сайн мордсон бол айрдна л та. Тэгээд тантны бас нэг нэг бүглөөд явах тий. Нэг нь жултгаа ярьж өгч гэж бас нөөцлөх маяг. Би бас нэг амтнд бас боломж авах гэдэг чи. Тий. Бидний жил авч.
Энэ одоо би 10 жилийн өмнө манай цэнгэл надад хийж өгсөн. За энэ дээрс одоо танах сэтгүү хөтөл. Манай хоёр хүү хоёулаа одоо бас ингэмаар байгаа юм тийм. Хүү манай одоо нэг нь татмалсаа аваха бас нөгөөх нь манлавьч болсон. Тийм. Эсмараа ингэж ярьсан. Тэр уламжлаа ингээ сайхан. Ачнар байлаа. Гурван хүү гэн ачна тэгээд бас морь модондаа би отойл таа. Тэг яах тэнэ би. Мэнсдэг насаараа л нэг сураа дүр хүсэлж өссөн тэгээд тэнийх өөр шимэг үзэл явж байна шүү дээ тий. За за тэгээд. За бүгдээр нь бас надад нь түр яа. Татар зог ахарч гараа тааж байна. Thank you.